Ya. Laşı var abi. Nerede? İşi ki. İşi çıktı. İlk mi dedim ota? Tekke indir dedi. Энд зүгээр үү? Зүгээр зүгээр зүгээр. Манай хараа хувц солидөг өрөөнд манай захирал шинээр ажилт авч байгаа. Аа тий. Тий, ажлын шалгаж авч байгаа. Намагс анх ажилд ороход гэж шалгаж авч ирсэн. Тий, хаалгаа тайлдгүй. Энд байж байгаа. Тэгээд би яг болохоор чи дуудчихна. Тэгээд 5 ард минутын дараа та гарч дуулах бах цай. Одоо хэн дуулж байгаа? Одоо ардын жүжигчин дуучин долгор ихч дуулж байгаа. Тий. Долгор ихчтэй дуулах гоо. Үгэлж байгаа. Аа. Үгэлж байгаа. Ямар дуу? Эр хүнээ үгэлж байгаа. Тэрний дараа та гарна гэсэн үг. Би ихтэй дуулахгүй юм шигтэй. Би бол рэпэн шүү дээ. Та бол рэпэн шүү дээ. Яг гоо эдний байгуулгын бодсон юм юм шиг байна л да тий. Сюрприз юм шиг байна. За одоо зүгээр үздэй тий. Юу бол маяглал нүүр ама таглаа яваад байгаа. Одоо маргаашийнхаа шинэ жилд бэлдээд хөмсгөө шивүүлсэн ч байхгүй 5 ондөг. Баларсан юм байна шүү дээ. Хайр тийм ээ. Хөмсгөө шивүүлсэн чи энэ 5 ондгүй юм байна. Навч 7 оны шүү дээ. Харин 7-оос 10 ондг гэж байна шүү дээ. Ямар тэнэг юм бэ асуухгүй. 7 цаг л болдгийм баг гэсэн чи харин тийм ээ тий. За тэр яах вэ? Наад түнэ байлгаж байгаа зөө юу хүн байвал одоо. Байлгаж байгаа гэж авч гараа энэ гал тогоон төвтэй гадны хүн байлгаа даа. Юу гэсэн үг юм? Гадны хүн гэж юу ярина наа чи од дуучин хөө. Үгүй яах юм янз бүр хүмүүс байлгаад байгаа юм болоо шүү дээ. Дуучлаараа. Манай хүн жоохон юу хүм сонсдгүй зөө тий. Байж байгаа. За ойлголоо. За одоо за. Чамаг хин гэдэг. Жи. Жи? Аха. Хоёр хүн үсгүү. Үгүй үгүй. Гурван үсэг. Жи ийн уртахгүй. За хоёр ч байна, гурав ч байна, юу богинох нэртэй. Үгүй. Гурван үсэгтэй нэртэй хүмүүс шил бат тэгэл гурван үсэг уусна. Зүгэл жи юм уу? Тийм зүгэл жи. Анханасаа юу? Тэг бараг анханасаа. Бараг гэдэг чи юу гэсэн үг вэ? Бага байхад найзуудын өгсөн очих байхгүй. Гэсэн хооч мочороо нэрлчих юм аа таамаар. Ээж авч тэгээ төрөнгөчин жий гэж өгсөн юм уу? Үгүй. Ээж аа мөнх эрдэнэ гэдэг нэр өгсөн л дээ. Йоо, тэгээ өөрийнхөө нэрээр байхад яадгэн. Мөнх эрдэнэ чинь нэр жийн болохоор хоч байхгүй. Сайнь. Бид нар бага байхдаа хочороо нэрлэгдвэл бөө юм болдог гэсэн. Одоо таамаар хоч мочороо нэрлэгдээл энэ орчин үеийн залууч сайн уу болцгий. Үгүй яагаад бүтэн нэрээ хэлүүлж болдгүй юм? Танаах нэр маягэлчих юм аа энэ урлагийнхаа. Тэр би экс гэдээс Батбаатар юм билээ шүү дээ. Аануул гэдэг чинь мэгмэр сүрэн юм билээ шүү дээ. Энэ нийтийн дууныхан шиг бүтэн нэр ээж болдгоо мө. Жишээ нь Идэр Жахлын өөригөө Ийзи гэхгүй л байгаа юм шүү дээ. А? Одоо тэр намсрын өөр өөригөө Набо Мабоч гэдэг юм дий. Наазы маац гэхгүй зүгээр бүтэн нэрээрээ явал болоо л шүү дээ. Тэд нар чинь тэгээд нийтийн дуу рок, pop таны сонсдог юм чи өөр л ахал та. Одоо эн чи рэп, хип хоп эн чи шал өөр өхгүй. Хип хоп гэдэг бол миний хувьд 1996 онд мөксөв. Тупак үкснээр тэгэл дууссан. Өөрхөн найзын бокс тэбэ? Тэ. Майк Тайсны тоглолтыг үзэл буцаж явахта буудалцсан юм биш шүү дээ. Тэгээ одоо л хиас нь тодорхойгүй. Ян зэнзэн юм өрнүүлээд хайр 25 нас. Та бол тупакийг гаргахгүй байна уу? Яг бай түр үед бол мэдгэл байсан. Та тэгээ намайг мэдхгүй юу? Тамаг бол мэдхгүй. За. Чи юу дуулдгэ? Монгол рэпер мэдхгүй та? Сонсоогүй юм ээ. Юу нийтлөө? Хурдаан юм. Аа бүр байхгүй. Залхуурал тэн дуртайг нь залуу минчи хурдаан юм бодол хүстэй тодорхой зориг болгон урдаа хий. Мэдхгүй юу? Сонсоогүй юу? Сонсоогүй. Тэгтээ гоёд байна. Боломж юм байна. Би бол иймэрхүү маягаар өгөлхөл юм байна. Залуу минчи хурдаан юм. Завсар цайгүй гүрлээ зүр. Завсар цайгүй төмсөө хэрч. За байвал бохроо оруул гэл. Хаста гоё ч юм уу.